Заяа цахан уул цаг уудсан байна. Уг нь та нарыг үзэх юмтай байгаасаа гэд сүүлд ийм 3 кино оруулсан чинь намайг асуусан хүмүүс л их байх шиг байна. Админ сүүлийн хэдэн сар маш завгүй л байлаа. За тэр ч яг өнөөдрийн бичлэгээр Супермиг их маш сонирхолтой нэгэн киног ярьж хүрэлтлээ. За тэгээ шууд кино руу орцгоё. Метрон зурмөглөн явах манай гол дүрийн залууг Саню гэдэг. Тогтсон ажилгүй, ямар ч найзгүй, ганцаараа амьдардаг бүтлгүүн нэгэн. Тэр сүүлийн сар зохиол биш ихснээс хойш сайн унтж чадахгүй байгаа тул нойрны асуудалтай болсон гэж хэлж болно. Яг энэ үед чөтгөр түүнийг олж ирэх ба Саню зүүдэндээ харж байгаа нь энэ байлаа. Түүнийг сэрхэд энэ бүхэн зүүд байх бөгөөд манай залууг зохиолоо бичих гэхэд байрны эзэн гинт хаалга нүдгэн тэр. Мэдээж түрээсийн мөнгө учир цонхоор гарч зүгтхэн ойлгомжтой. Гудамжаар алхангаа хүмүүсийн хэлсүүгээ гэрэгцүүлэн бодсоор профессор Бо өсмөрч гээд хэдэд хүмүүстэй уулзсан ч зүүдний учрыг сайлж мэддэггүй. Маргааш нь тэр үлдсэн мөнгөөрөө хоол авах гэхэд өвгөн би өөрөөсөө өгч байна гэд түн сайхан сэтгэл гаргана. Хоол гэснээс өнөөдрийн бичлэгтэй маань KFC Mongolia хамтарч байна. Энэ хооронд Саню кофе шоуд ажиллаж байгаа нэг эмэгтэйг олж харах ба энэ эмэгтэйг Хоар гэдэг. Манай залуугийн краш нэхүүдээ жилийн өмнө баан дуулж байхыг хараад анхны арцаар шууд дурлсан байдаг. Түүнийг яг хоолоо идэх гэтэл менежер нэрснээ хоёулаа ярилцъя алив дагаа яв гэхэд залуу түүнээс зүгтэлхүүл яхав. Гэхдээ бүтлгүй нэгэн болохоор булан эргэл түнд баригдчихна. Менежер нь хоол идэнгээ зохиолын хизээ дуусахыг асуухад Саню нойргод орсноо тайлбарладагч надад огт хамаагүйгээд түнд уурлахын тэр. Эцсийн боломж гээд яг 10 хоног хугацаа өгөх бөгөөд үүний дараа Саню гэртээ ор гэхэд бүх юм гаргацсан байрны эзэн түүнийг гэрээс нь хөөсөн байлаа. Хаалга нөшлөөд мэдээж бухимдах нь ойлгомжтой. Оройн тэр зохиолоо бичих гэж оролддогч улсандөө төвлөрч чадахгүй байх ба яг энэ үед өмнөч өдөр гарч ирснэ. Гинтл хоолойг нь боож эхэлнэ. Гэхдээ азар энэ зүүд байж түүний ажлаа их гэхэд нөөдөхгүй тэр хулгайд алдсан байдаг. За ингэж юу ч болсон тэр зүүд бодит амьдралаа ялахгүй хэсэг явсаар удаан бодсны эцэс доош үсрэхээ шийднэ. Менежертэй баяртай их зурвас явуулаад яг доош үсрэх гэхэд өгөн түнд KFC авчирснаар тэр хоёр ярилцахаар болно. Та бүхэн амтд шарсан дахиагаа KFC Mongolia сайтаас захиалж гэртээ хөрвүүлээд аваарай. Амтд шарсан KFC дахиагаа онлайнаар захиалахыг хүсвэл www.kfcmongolia.com. Санюг амаалахгүй идэх орон өвн юунаас олж ингэснийг мэдэж зүүднээс сэрэх нэг арга зааж өгдөг. Тэр хоёр инээлдэл манай залуу өвгний хийснийг бодсоор оройн уцаа зарж мөнгө олдогч хоол авахд хангалтгүй байсан тул дэлгүүрээс идэхэм хулгайж эхэлнэ. Гэтэл толинд харснаа хэнийг харж байгаа гэдэгт итгэн авсан бүх зүйлсээ буцааж тавьсан байдаг. Харин үед краш нэрснээ юу болсныг асуун эмгтэй чөтгөр болж хувирах бөгөөд манай залуу дээш өргөж сэлмэрээ цээжрүүн нэвсүүлбхэн тэр. Саню өгнөө эснийг давтаж хилэн зүүднээс сэрхэд чөтгөрийн сэлэм яг хажууд нэвтэж байлаа. Худалдагчийг түрэн дуудах хооронд манай залуу сэлмийг авч зүгтах ба Саню шөнжингөө өөрийнхөө сэрэх гэж оролддогч мэдээж энэ зүуд биш байх нь ойлгомжтой. Ингээ маргааш өдөр нь зах дээр өнөө сэлмээ харуултал 8 ажид нь хоорондоо зодтолтох нь холгүй л үн хаялцаж гарна. Хэлсний сонсвол нэлээд үнд хүрэх болтой. Үнтэй гэдэг мэдсэн болохоор тэдэн зарлгүй эртний эдлийн дэлгүүрт шууд 20,000 ёоноор зарж орхин тэр. Уг нь өшөө үн хүрэх байсан ч хэлсэн үнд нөгөөд олсон мөнгөөрөө тансалж эхлэлгүй яах вэ? Хамгийн өнтэй хоолноос авч идээд тансаг зооч буудалд өрөө түрээсэлж өөртөө цоошин iPod худалдаж авна. Оройн Саню унтах гэхэд өмнөх чөтгөр түүний араас хурж исэн байдаг. Хаалганыхан бариулсаалж цахилгаан шат ажиллахгүй байх бөгөөд залуу зүүдэлж байгаа хэлдэгч юу ч өөрчлөгддөггүй. Харин үед өнөг чөтгөр алтан сүхээр түүнийг алах гэж оролдоно. Хийслэн зөхөж сүхэр зоох гэхэд би зүүдэлж байна гэж хэлснээр нойрноос сэрхэн тэр. Гэтэл саяны сүх гартны байх бөгөөд сүхийн өмнөх газар зарж мөнгөтэй болсон тэрээр үнэтэй хувцас хүмүүс спорт цагрын машин өөртөө худалдаж авдаг. Нэг өрөө тэр шоудад гэртээ ортол зүүдэндээ зурган дээр байх газарт очсон байлаа. Саню музей үзмэрийг сонирхонгоо хэсэг амарт суухын үед өнөг чөтгөрч гарч ирлгүүл яхав. Бүр шин зэвсэгтэй болсон түн рүү галсаар манай залууг зүгтгаас өмнө будаж устгана. Мэдээж энэ өмнө шигэ зүүд байх бөгөөд үн тэдэл авч чадаагүй болохоор нойрны инээс сууж тэр буцаж явдаг. Сумнаас нь болцсаар зүгт хуйдээ амжиж 2 үн тэдэл авах нь тэр. За тэг улгаасаа идлээ цуглуулагчид үзүүлж 2 сая янаар зарлаа гэтэл тэд үнийг ханаас авч ирсэн гэд шалгаж эхэлнэ. Гэхдээ энэ тэм чухал биш учраас Саню асуултанд огт хариулдаггүй. Түүнийг такси барих гэтэл менежер нуур тагууж ирснэ. Манай залууг өгсөн гэж ууснаа хэлж тэр хоёр хоолнд орцгоно. Гинт байцсан Саню мэдээж томрлгүй яхав. Хэлж байгааг нь сонсохгүй хоолоо идэж байснаа. Мань чиний мөнгөд 20,000 ёон өгч цаашд хамтрахгүй гэдгээ хэлдэг. Маргааш нь Саню хэсэг эргэлцснээс крашаас өөрийг таньж байгааг асуудагч түүнийг огт танихгүй гэдгээ тайлбарлана. Гэсэн ч тэр ахиж боломжтой алдахыг хүсэлгүй. Яад копи зарах болсны насууснаар Саню эмэгтэйд туслахаар шийднэ.
кофе шоп нь үйлчлүүлжгүй болсон учраас зээлээ тулж чадахгүй болсон хүү дээ. Оройн менежер түүнийг яаж юм хордон баян болсныг асууж тэр ярьж судагч манай залуу хэд цогцсон байхan тэр өрөөнд нь оруулж өгч буцаж ирээд юм нухч байтал саний зүудэндээ түүнийг өшгөлж орхино. Яг энэ үе тэр зүуднээс алтан зүйл тавьчих ба энэ бүгдийн мэдсэн менежер нь ядч туслахаар авчих гээд түүнийг гуйгаастай. Өөрхөн нууцыг мэдсэн учраас эцэст нь гуйлтыг биелүүлэхээр болно. Маргааш манай залуу кофе шоп нь худалдаж аваад хамт ажиллахыг хүсэж байгааг хэлэхэд эмэгтэй яагаад ийм зүйл хийж байгааг нь асууж хамтдаа хоолнд орцгоно. Хэдий түүний хийсэн зүйлд баяртай байсан ч цаашд хамтрах хэсгээ сайлж мэдэхгүй байлаа. Мэдээж өгөх танихгүй үнтэй хинч бизнес хийхийг хүсэхгүй л болов. За тэгээ менежер туслахаар авч юунд санаа зовлгүй хүссэн зүйлээ зүуднээс авчирхан тэр. Түүний банк дээрэмдэхийн үед чөтгөр гарч идэгч саний зүудээ удирдах чаддаг болсон учраас чөтгөртэй тулдаж мөнгө явуулсан байдаг. Мэдээж манай хоёр тэр дор нь өрхөн ойлгомжтой. Тэр хоёр хүмүүс мөнгө тарааснаар кофе шоп нь очроор дарагдах бөгөөд үүнээс гадна саний өөрт нь хоол өгсөн өгөнд ч бас удаатай мөнгө үлдээсэн байдаг. Оройн тэр хоёр алхангаа эмгтэй түүнийг кино зохиолч гэдгийг тааж хэлнэ. Нэг орой залуу зүуднээс авчихсан машина краштай бэлгэлэх ба үнд гайхсан эмэгтэй түүний нэлээд баян алдартай зохиолч гэж бодож эхэлдэг. Хэдий энэ бүхэн түүнийг биш гэсэн эмэгтэй өөрийн болохоор худлайлж орхин тэр. Саний гэрлүүг явах замдаа түүнийг анхаарсан өдрөө санаж тоглолтын дараа тэр найз залуутайгаа муудалцаж түүнээс салжээ. Тэр цагаас хойш манай залуу эмэгтэй кино дуртай гэдгийг мэдсэн учраас энэ боломжийг ашиглахаар хамтдаа кино үзцгээн. Киноны үеэр саний бичсэн зохиолоороо кино хийж өгөх амлалт өгөх бөгөөд тэр баригдахгүй тул гэс зохиол бичиж менежерт өгдөг. Зүүдэндээ тэр краштай хамт байхаа хүсэлгүй буцаж сэртэл менежерт нь зохиол нь таалагдаж уйлж байхan тэр. Ингээд тэр хоёр зохиолоо кино болохоор хамгийн сайн гэсэн хүмүүстэй уулзаж зарлыг 2 дахин нугалж өгөхөөр тохиролцсон. Хамгийн шилдэг жүжигчдээ кинондоо тоглуулж сүүлдээ бүр хятадтай алдартай зохиолчны нэг болчихлгүй яахав. Мөнгө байхад юу гэж болдгийг харуулж байгаа нь энэ хүүдээ. Саний олон амжилттай зохиол бичсэн ч нэр хүндээ араас явуулгүй дэлхийр аялахыг илүүд үтсэн бөгөөд энэ хүмүүсээс гадна эмгтэйгч бас итгүүлж чаддаг. Нэг өдөр тэр зүудэнд хүн шиг биетэй чөтгөртэй таарч алтан бүсийг авах гэтэл яг энэ үед чөтгөр хуруугаараа цээжин зурхад саний бүсийг нь авч зугтаж чадсанаар үүнийг зархаа шийднэ. Менежер нь цааш юу их гэж байгааг асуухад манай залуу энэ боломжийг ашиглах хэрэгтэйгээд нэлээ өөртөө бардсан байдаг. Мэдээж ийм чадвартай болсон тэр бүх зүйлийг өөрийн болгохыг хүсэх нь гарцаагүй. Маргааш нь саний краштайгаа болцонгоо эмгтэй зориулж салют бодуулах ба харин энэ үед эмгтэй түүнийг гинт гарч ирсэн шигээ гинт алга болвол яах вэ гэхэд тэр эсэг бодсноо хизээж чамайг орихгүй гэж түн дамлалт өгнө. Манай залуу үерхэ саналаа бэлдэж гарч явах гэтэл гинтл нэг зүйл цээжин зүсгэн тэр. Толон дарахад арьсан зүсгцэн байсан тул ямар нэг зүйл болсныг тэр мэдж авдаг. Гэртээ очиход менежер нүдчлэгт нэгтгэхийг хүсдэгч саний үний учрыг олохоор цааш өрөөндөө орно. Тэр өмнөх зүйлээ санах үед менежер нь орж ирснээ юу усныг асуудагч гарч байгээд ганцаараа нүлдээ хүүснэ. Ингээд тэр зүуд нь өндөр байлгад тэр гарч залуу руу очтол саний өөрөө зогсож байхan тэр. Гэтэл залуу агаарч замхарч алга болох бөгөөд түүний хар тараас ирэхэд биен дээрх шарах нь нэмэгдсэн байлаа. Өнөөгч чөтгөрл хараасан юм шиг ба. Хугацаа өнгөрөх тусам санийгийн биед орцоор нэг өдөр тэр үүний учрыг тайлахаар хоол зардаг өвөнтэй уулзах гэхэд хэдэн хүмүүс түүнийг хулгайлж авч явна. Багийн ноход дээрэмжин түүнээс мөнгө шаардаж тэдний толгойчийн 10 сая оныг олж ирэх шаарддаг. Менежер нь тэдний өссөн мөнгийг өгөх боловч дээрэмжид түүнийг явуулгүй цогч унахан тэр. Толгойчийн дансны үлдэгдлийг харснаа гэрлүүн дагуулж очих ба тэдний нууц рүүлөө нэвтрэхэд музей шиг маш олон эрдний үнэт эдлэл байлаа. Тэд яаж энэ бүгдийг цуглуулсныг асуудагч тэр огт үнэ хэлдэггүй. Яг энэ үед краш нь байрныхан доор ирж өөртөө нуулцыг хүсдэгч саний толгойлж хэлснээр түүнийг явахыг шаардна. Эмэгтэй гомдож явах гэхэд ресешө орохыг зөвшөөрөх ба түүнийг дээш гарах үед дээрэмчид эмэгтэйг барьж явдаг. Түүнээс тусламж авах боловч бага авч болохгүй анхааруулна. Саний тэдэнд би хүссэн зүйлийг ч өгч чадна эмэгтэйг зүгэл явуулчих гэсэн чинь толгойлч нь худлаа ярих бол үнэ хэлгээд өөрийнхөө хүнийг нүдж өгөн тэр. Өөрийн эсвүүцсэн хэнийгч өршөөдөг харж болох юм. Энэ үеэр менежер хоорох ба дараа нь тэдний хэлж болоход эмэгтэй түүнийг шүлснөөр саниуд зүгтх боломж олгоно. Менежер хамаалагчийг зохиож залуу гарын хацх боловч тэр зүгтдаа гидсэндээ утгалуулчихна. Тэд ноцолцоор толоолч өнөх залууг буудах бөгөөд саниу шархнаас олж цааш гүйж чадахгүй байлаа. Дээрэмчид тэдний хөөсөөр манай залуугийн хөлийг утгалж менежер тэр хоёрыг зугтгээд тэдэнтэй зодлож гарна. Өөрийгөө золиослж байгаа нь ийм учиртай байдаг. Эмгтэйг боож ухаалдуулах үед саниу араас нь утгалдагч түүний шил рүү шидэж орхин тэр. Ингээд тэр хэсэг ухаалдах бөгөөд зүүдэндээ бага хаалгатай газар сэрж цааш алгасаар эцэст нь өөрийнхөө алгыг олоход өмнөх бүх дурсамж нь нүдэнд харагдаж эхэлнэ.
Зүүд бодит амьдралын холилцоор энэ дундаас тэр өөрийгөө насварсан байхыг олж хардаг. Харин гин тухайн орж шил ханыг зөвхөнгөө би зүйлж байна гэж хэлдэгч буцаж чаддаггүй. Гэтэл би энэ хувирч өнөөх чөтгөр болж хувирснаар гарт зэвсэг гарч ирнэ. Өмнөх байрны эзнийг боож менежер хийслэн цохиож гэртээ очиход Саню биендээ буцаж орсон байдаг. Дээрэмжтийг болгож өгч түүнийг алах гэтэл би зүйлж байна гэж хэлснээр зүднээс авчирсан үн дэдлүүд ормөргүй алга болох нь тэр. Саню ухаарч сэрх үедээ өмнөх дэлгүүрийн гадаа сууж байлаа. Яг үндэ энэ бүхэн зүгээр л зүуд байсан бөгөөд краш нь түүнийг алив явъя гэд гэртээ хоол иж өгнө. Түүнийг хоолоо идэх үед эмэгтэй зохиолын сонноос олж уншсан байдаг. Менежерээс нь асууж олж ирсэн юм шиг байна. Эмэгтэй кофе шопт ажиллахыг санал болгоход манай залуу юу ч хэлэлгүй шууд л уйлж эхэлнэ. Өөрийг нь анхаарсан тэр өдрөөс хойш Саню анхаарлыг нь татсан бөгөөд нэг өдөр эмэгтэй түүнийг дуудснаа зохиолоо бичээрэй гэд цоошин лаптоп бэлгэлдэг. Маргааш нь Саню ахид зохиолоо бичихгүйгээд менежерийнхээ өрийг өгтөл тэр өмнөх зохиолоор нь овоо их мөнгө олсон байлаа. Сайн сэтгэлтэй менежер нь чанд бүгдийг нөгч байна гэд мөнгө өгснөөр манай залуу эцэст нь шинэ амьдралаа эхлүүлнэ. Саню өвгөн дээр очиод хоол авах гэтэл өнөх хуудтай мөнгөний авахгүйгээд түүнд буцааж өгөн тэр. Яг үндэ өвгөн түүнтэй адил чадвартай бөгөөд хэдий түүнд үнийг ашиглах боломж байсан ч тэр энгийн амьдралыг сонхоор шийджээ. Энэ үед Саню өмнөх зүйдээ санаж дээрэмжтийг устгасан чөтгөр түүний араас дагаж ирснээр кино маань дуусч байна. За тэгээ бичлэг таалагдсан бол лайк дараад мөөрийнхөө сэтгэлдээ бичүүлдээгээрэй. Бүгдээрээ дараагийн киногоор уулзцаая. Түр баяртай.